Хүний царай. Буянаа. Буянаа. Йоо, яагаад тэгээд чи буйна буйна гэд. Сайхан амарсан уу? Яа, чиний над юмсэн зүйсэн чинь ямар хакад юм бэ, Буянаа? Яа, яагаад хүнээ бөгс бөгс бүрээд чи чи? Яа, яг Big Bang-ийн жид оргон шиг харагдчих штэ. Хажууд нь топ зогсож байгаа сте. Хэн? Би. Зүгээрээ зүрх амраагаад тэгээ чи топ болчин чинь би топ мэтэл од гэрлээ. За, би маргаашнаас яг ингээд нүд амаа будаад яг топ болчихно мэдээ. Буянаа. Йоо, яагаад буйна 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 гээд чи хүнээ тархи толгой эргүүлээд байна. Харуу харуу. Энийг чамд авсан юм л. Йоо, цэги намайг бичгээ ингээд зовоо гэж. Би ерөөсөө өлсөхгүй нэ мэдээ. Намайг зүгээр тайван байлгаад өг мэдээ. Буянаа. Яа, зэги. Манай найз чамд тоохгүй сте. Ингээд тэглээч хүний зүрх сэтгэлийг ингэж идэж уух юмар татдаггүй байхгүй зэ. За, чамд ямар хамаатай? Амаа хэмхэж яв. Цэги. Яав вэ? Найздаа not count гэж. Нэ. Битгий горь. За, яг наадах шиг чи би чамд найзгаа өгөхгүй мэдээ. Би өөрийнхөө зүрх сэтгэлийг алдчихлаа. Би дурлалаа ага. Икэн толгой эргэжлээ, зүрх сэтгэлээ алдчихлаа. Ямар юм болоод татсан юм? Манай ангид нэг шинээр око шилжиж ирээд миний зүрх булиглаад мэдэхгүй. Би өөрийн мэдэлгүй мангар болчихлоо. Надад тусал. Хэрвээ та надад туслахгүй бол би өөрийгөө ална. Зайл. Би чамд туслахгүй мэдээ. Чи тэр Батагийн үсчинд очиж над үсээ янзлуул. Ойлгосноо? Зайлахгүй. Хэрвээ намайг гоё стилтэй болгож өгөхгүй би адагийн хөнжил рүү шулгасныг. Чи чимээгүй болтой чи. Чи яадгаа тань чи? Ха? Чи кемпчээ. Чи кедийн тоогоо биш. Би чамайг над тархи чинь цохиод алчдаг болно ш. Өөрийнхөө амь амийг хорлон морлон солиороод чи кемч. Дурлсан хүн юу ч хийж магадгүй шүү мэдээ. Дурлсан хүн яач магадгүй. Бэсхэн чинь үзэр болд юм. Тэгээ яг яадгаад яд юм. Мэдэхгүй, би өөрийн мэдэлгүй ингээд бусдаасаа түрүүлж алхахад өөрийн гэсэн нэг юм стилтэй болоод тэр охиныг өөрийг нэг юм зүрх сэтгэл өөрийн хайрыг татмаар байна. Яаж зас тийм над үсээ чинь тэгээд. K-pop дээр нэмдэг нь Монгол pop, тэмцээн уус pop гэдэг шиг нэг юм шал өөрсдөө. Мэдэж мэдэж мэдэж. K-pop гэл хийчихгүй. Юу гэж байгаа? Ямар хийж ирсэн бэ чи? Би өөрийгөө ганцаараа ирчихлээ гэж бодсон чи юу хийж сууж байгаа? Аа. Чи чимээгээ захиа өгдөг жаах юм. Ут хийтгэж байгаа ш та найздаа туслана сте чи. Яг үнэнийг хэлэхэд би ч гэсэн захиа өгөх гэж байсан. Аа? Йоо, яагаад ич чи? Гэхдээ би зүрх сэтгэлээ татлаа. Аа, тайван бэ? Яагаад байгаа юм бэ ондоо? Яагаад гэж нөхөрлөлийнхөө төлөө. Энэ хорвоо дэлхий дээр хоёр нар байдгүй шиг чимгээ ч гэсэн хоёр найз залуутай байна гэж байгаа байхгүй. Яг би чимгээг хайрласан шиг. Тийм хайраар чимгээг хайрлаарай. Хөөе. Ахаа хөө. Чимээгүй. Надад аймар хэцүү. Йоо, ёо, дайрч алдаа хийж юм. Оо, аа. Йоо, ямар саак болчихсон юм бэ? Чи яг даргоо. Чи яг даргоо. Чи яг чи даргоо. Яа, шинэ хүү хүмүүс юм. Өө, чи зүгээр байгаарай. Язаг стилтэй болчих. Чаа ингээ харсан чи яг л топ гэртээ харагдаж байгаа юм шиг. Би угаасаа маргаашнаас энэ нүд нүдээ тодруулаад топ болно. Тэгээ GD топ хоёр. За, орох уу? Чи түрүүлээд орчих, миний хөлөг шиг гэдэг нэ. Чи түрүүлээд ор. Би наад шинэ физик чим хөндлөж байна. Гэхдээ одоо ингээд андстай аймар өнгө орчиж байна. Чамд гэхдээ үнэхээр зохидоггүй юм байна. Буйна! Ингээд өнгө ороод царай тодорч байгаа. Буйна! Хүний царай Буйна! Буйна! Йоо, яагаад тэгээд чи буйна буйна гээд. Сайхан амарсан уу? Яа, чиний над юмсэн зүйсэн чинь ямар хакад юм бэ, Буянаа? Яа, яагаад хүнээ бөгс бөгс дүрээд чи чи? Яа, яг Big Bang-ийн жид оргон шиг харагдчих штэ. Хажууд нь топ зогсож байгаа сте. Хэн? Би. Зүгээрээ зүрх амраагаад тэгээ. Чи топ болж чинь би топ мэдэл од гэрлээ. За би маргаашнаас яг ингээд нүд амаа будаад яг топ болчихно мэдээ. Буйна. Йоо, яага буйна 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 гэдэг чи хүнээ тархиталгаа эргүүлээд байна. Чимгээ. Буйна. Би чамд нэг юм юм хэлээ. Буйна. Буйна ши. Хайра. Зүгээр мөрөөдсөн штэ. Зүгээр үсттэй. Ээ, Чимгээ. Яг зориг гаргаад эвлэгч яах чинь. Кичгээ. Ээж. Юу? Цагаан будаа хаана? Будаагаар яадаг ч. Будааны шивсэр нүүр угаахаар цайр тийм үү? Ганцхан л будаадаг тэр тараг төрх. Өө тараг төрөх яа тийм. Пүйдэрцэн гэвтэ цайд юм бил. Өө жаа жаа жаа. Иш эмээ. Тэтгэврт нь буу. Энэ сарын тэтгэвэр буугаагүй. Энэ сарын тэтгэврээс көдөө нэг жоохон гэртэж. Энэ сарын тэтгэвэр чамд гүтээлгүй. Яагаад юм бэ? Би дараа сарынхаас авахгүй л. Битгий худлаа гэдэг. Анхсүх. Наа гараад. Би анхаараа дандаа эхэнд гард юм байх гэсэн. Гарыг багш дуудаад байх юм. Журналын нэрсийн дараалал явдгийн болох нь. Чи над өслөгөө ямар болгож чадсан юм? Үгүй багш би харин одоо ингэж сургууль төгсөөд бас нэг K-pop ч юм болдог гээд. Толгой дотроо юм хиймээр байна. Тэгжим дараа нь өнгө зүсээр нь оролдсон болзгоо. Хей чимээгүй. Гэ би нам та нарыг дуулж бүжиглж дуртай зүйлээ хийхэд чинь дэмждэг шүү. Би та нарын хүсэл мөрөөдлийг хааж боозгүй. Ойлгож байна жишээ? Ойлголоо багш. Энэ ямар болж байгаа юм? Энэ ингээд хүний хийснийг алдаа мадаггүй хуулаар биччихсэн. Энэ мичтмаа өөрөө бас их алдах юм аа багш. Мичтмаа гिचгсэн. Өөрийнхөө толгоогоор бодмоор байна. За багш. Энэ хараа синус дээр нэмэх нь косинус тэнцүү ойлгодоггүй багш. Энэ яаж юм? Багш би наадах чинь үнэхээр ойлгохгүй юм чи багш. Юу ойлгохгүй байх юм гэж? Би нам наадах чинь ороод 2 сар гарan болж гэнэ үү? Чи юу хийж исэн юм? Юу хийж исэн юм? А? Одоо хэлж гин ангийнхандаа. Синус косинус гэж юу хэлдэг юм? Бат байдаггүй шүү багш. Айлгэр үлээ. Юу лээ багш? Эргүүтэй гэртээ. Хүнээр наачихсан суу. Муу. Та ямар сонин юм бэ багш? Дөнгөж хүүхэд шилж ирж байгаа чинь хүний муу үзэж байгаа юм шиг. Ямар юм гээд амандаа буртнаад анчээ суугийч. За уучлаа багш. Оюун довтлох. За. Би бол хуулаагүй багш. Энэ анхаа надаас хуулсан. Би бол хуулаагүй багш. Энэ анхаа надаас хуулсан. Бичгээ худал хэлчих. Та нар одоо ингээд салаа дамжиж хуулдаг болсон уу? Чи одоо хуулладаг царай мөн үү? За хамаагүй. Тэгжим одоо саяны асуултанд хариулчих та. А, за багш. А, ер нь бол математик гэдэг бол одоо саяны тэр x, y-тэй бол зайлшгүй холбоотой гэж би бол харж байгаа. За тэгээд x, y гэдэг бол одоо энэ тоон дотор эсэг байна гэдэг одоо бусад хичээлүүдээс арай одоо хорвоо дэлхий буурийнхий гэдэгт итгэж байгаа. Тэгэхээр математик гэдэг маань өөрөө одоо энэ дэлхийн ертөнцтэй бас их холбоотой гэж би бол одоо харж байгаа. Мэн биз багш? Тийм ээ. За суучих багш та. За багш. Муу мэдээ. 10 агийн мөнхөө Чимгээд захиа өгнө гэнэ. А? А? Хай охидуудаа. Танай анги шинээр шилжиж ирсэн Чимгээ гэдэг охин алив? Тэр. Өөртөө чинь түр уулзч болдолоо. Гараад ирээч. Гуйж ийнэ. Хэргүй чиний хайрын бүс хэнд ч өгөөгүй тэр л. Дуугаа айдэж. Наадуулаа бичгээ тоо дандаа ингэдэг. Чи намайг таньдавч. Үгүй хэн? Ангийн чинь охидууд миний тухай ярихгүй байна. За хэн гэдгээ хэлэхгүй бол орж хичээлээ хийлээ. Нэгдүгээр 10 жилийн айвтрын Жимпин Мөнхө гэж энэ сургууль даяараа намайг бүгд мэднэ. Ой. Би чамд нам нэг юм шударга хэлчихье. Би чамайг найз охиноо болгомоор байна. Тэнэгтэй ч ингэж байгаагаар явж хичээлээ хий за. Хичээлээс илүү чи надад хэрэгтэй байвал яах вэ? Шилжиж ирсэн сургуулийн минь сурагчид юм тэнэг юм уу? Эсвэл чи ганцаархнаа юм тэнэг юм уу? Ядаж на амаа угаал та. Яагаад байгаа юм чи? Хотын охидууд эхэндээ ингэдэг юм шүү. Та нараас мэдчих шин. Тарцгаа. Гва гва гва. Болохгүй. Э гуйж штэ цэги. Өөр дэлгэр бид нарт өгөхгүй штэ 10 жилийн хүүхдүүд гээд. Тийм штэ цэги. Гуйж штэ. Танай ангийнхан нь юу гуйж байгаа мэдж байгаа үстэй. Мэдрэл чинь зүгээр үү? Тэр чинь том көнө юм штэ. Боломжгүй зүйл гэж байхгүй штэ. Яагаад энд ороод ин чи окей? Ийм хөөрхөн окей ганц юм зохицуулчих мэ тэ. Чамд бол ок. Яа, чи доргоо. Хөөрхөн төрсөн царайндаа л баярлж явъя да. Аль найз нь орчил. Дахиад нэг дарчлалтай бай. Яа гэх. Йоо ёо ёо чи. Сайн уу Буянаа? Чи энд ямар хийж байгаа юм бэ? Нэгэ чиний хонхны ир олдож байгаа гээд би чамд бэлэг авчирсан. Йоо, энийг үү? Тий. Чи тэ энэ минийгээ эрт өгж явахгүй яасан бэ? Тэгсэн бол би бас өөрөөр бодно штэ. Одоо би энийг чи яатан бэ төгсдөг жах юм. Ямар 2000 км хот руу унаа явд юм уу? Энийн хооронд өөр усны тэрэг өгчихсэн бол арай амьдралтай байсан юм дээ. Хөөе, тэгжим усны тэргээр солиод өгөө. Йоо, цэг чи ойлгол доо би хайртай хүнтэй. Зүрхээ өгчихлөв зөвхөн түүндээ. Миний энэ зүрхэнд чамайг байлгах өчүүхэн ч зай алга мэдээ. Буянаа би чамд хайртай штэ. Чи ямар шир юм бэ? Цэг би чамд дахиад хэлчихсэн мэдээ. Би гала хамтлаг дуртай болохоос биш гала хамтлагийг дуурайдаг охидуудад дургүй. Би чамайг тоохгүй мэдээ. Тэгжим ингээл да би гала хамтлагийг дуурайхаа больчихъё. Тэгэл хоёлаа нийлчихье. Тоохгүй. Буянаа. Ядаж чамд авсан бэлгийг чи хар л даа. Ёо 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 ямар хэцүү юм бэ чи яа. Би зүгээр үзье мэдээ юм гэж. Тавьж юм. Бид ороо. Буянаа. Буянаа. Ой, Буянаа.